Чи юм уу? Аль газараас миний ээжийн толгойг хаг согох гэж ирсэн амьтан? Тэр чамд ямар хамаатай юм пизда. Бачи. Би чамаас дахиад асууя. Чи юм уу? Аль газараас миний ээжийн толгойг хаг цогох гэж ирсэн амьтан? Чи ямар олон юм асуудаг хар көлөг вэ? Битгий бултаад байна овшоо. Байрандаа зогс. Би чамайг алмаар байна хөөш. Чи яагаад хүн төрөлхтнийг ингэтлээ үзэн ядна юм? Та нар хөөе. Ээж мод гэж мэднэ те? Тийм ээ. Бид ээж модыг мэднэ. Бид шүтдэг юм. Яагаад чи энэ тухай ярина юм? Ярина энэ тэр гэсэн ёстой. Хөргийн оцсон. Тэр ээж мод ч манай ээж байсан за. Та нар манай ээжийг бөөнөр нь нийлж байгаад хадгар боож алаа өстэй. Гаж дулангууд. Тэр чинь харин бид мэдсэнгүй. Sorry. Гэхдээ л чи миний ээжийн толгойг хаг цогсон. Тиймээс чи үхэх ёстой. За тэгээ хурдлаач та гаж донтой ёстой чи албаар удаага шахах юм. Босуулаач та чи. Ажлаа дуусгаач та көлөг минь. Аа! Баяртай. Хадгаа зүг ашиглаж мэддэггүй тэнэг стан.